Улсын хурлын чуулганы өнөөдрийн хуралдаанаар төрөөс төмөн зөгийн талаар баримтлах бодлогын баримтчийг хэлсэн дэмжсэн байна. Эргүү төслийг өнгөрсөн хаврын чуулганаар хэлж батлах байсан ч бүгд найрамд хятад улстай хийж байгаа гэрээ хэлцээрээ дуусаагүй шалтгаанаар хойшлуулж байсан юм а. Монгол улс олон улстай харилцаагаа шинэ төвшөнд хүргэхүүдээс шинэ гарцыг эргэлхийлж төмөн замын шугамыг ашиглахаар болоод байгаа. Гэхдээ энэхүү төмөн замаа өргөн эсвэл нарийн аливааг нь барихаа шийдэж чадлагүй хоорондоо талцаж маргалцаар өнөөдрийг хүрсэн. Гэхдээ энэ асуудлыг өнгөрсөн хугацаанд оновчтойгоо шийдвэрлэж урд түвшээс оршиж байгаа бомбуудын нарийн цагаар оруулж ирэхээр шийдвэрлсэн. Одоо харин төмөн замын шинжилгээг шинэ төвшөнд хүргэхүүдээс бодлогын баримтчийг өөрчлөх нь чухал юм. Энэ асуудлыг өнгөрсөн хаврын чуулганаас хойш хилцэж өнөөдрийг хүрсэн байна. Харин өнөөдөр тогтоолын төсөв улсын хурлын чуулган хаалттай гором шилжин хэлсэн байна. Улсын хурлын хаврын чуулганаар энэ хуулийн төслийг хилцүүлэх гэсэн ч бүгд найрамд хятад улстай хийх хилцээр дуусаагүй байсан тул хойшлуулан намын чуулга руу ийхүү шилжүүлээд байсан. Энэ асуудлыг хаалттай хэлцэх шаардлагатай байна гэсэн асуудлыг тухайн үед зам тээврийн сайд тавьж байсан удаатай. Энэ дагуу чуулгыг хаалттай хийж байсан бол хилцээр дуусны хэдиж хаалттай гором шилжин тэмцсэн байна. Төмөр замын маргааны хувьд олон жил одоо маргасны хувьд үр дүнд нь юу болсон бэ гэвэл Монгол улс дэлхийн хамгийн том нүүрсний зах зээлээс шахагдж гарсан. Энэ бол одоо хамгийн харамсалтай бөгөөд ноцтой зүйл. Тэгэд Монголын нүүрсний уул уурхайн баялагын экспортын хамгийн том зүйл нь нүүрс. Тэгэхээр бид энэ асуудлыг бол хилцэх ёстой гэдгийг хэлмээр байна. Тэгээд өнөөдрийн байдлаар Монгол улсын нүүрсний экспортын хамгийн том өрсөлдөгч нь бол Орос улс. Тэгэхээр Орос улс өнөөдрийн байдлаар энэ хугацаанд монголчууд маргалдж байх хооронд бидний урд одоо өнөө маргаашгүй орох гэж байна. Тэгэхээр Монгол төр одоо төмөр замын бодлогыг яаралтаа шийдэх нь зүйтэй гэсэн ийм зүйлд сая хүрлээ.